Цахилгаан соронзон хэлбэлсийн үе ба Томсны тамья. За багш нь механик ба цахилгаан соронзон хэлбэлсийн төсөөг ашиглан цахилгаан соронзон хэлбэлсийн үеийн тамья та бүхэн гаргаж үзүүлье. За. Бүшин дүжийн үеийн тамья нь T тэнцүү 2P язгуурдар M байх нь K гэдэг. M гэдэг нь энэ ачааны мас, K гэдэг нь бүршний хат. За тэгвэл хэлбэлсийн хүрээнд бид бүхэн цахилгаан соронзон хэлбэлсийг үүсгэхийг үзсэн. За тэгвэл энэний цахилгаан соронзон хэлбэлсийн үеийн тамиг бүтээр болъё. Бид нэр механик хэлбэлс ба цахилгаан соронзон хэлбэлсийн төсөө дээр бүршний хатыг цахилгаан багтааны ураг хэмжээтэй адилтгаж үзсэн. Харин энэ M мастай ачааны масыг нь оромгийн индексд L-тэй адилтгаж үзсэн. За тэгвэл K-ийн хооронд нэг хувах C-г орлуулад харин масын хооронд L-ийг индекслэг орлуулах юм бол цахилгаан соронзон хэлбэлсийн үеийн тамиа нь T тэнцүү 2P язгууртар L-тэй тэнцвэл үүнийг Томсны тамиа гэдэг. Энэ тамиг анх Английн физикч Томсон гаргажсан учраас түүний нэрээ нэрлэх болсон. За харин хэлбэлсийн хүрээнд цахилгаан орны нэр ба соронзон орны нэрийг нэг нэгтэй хуурж солигдж байдгийг солигдж үйлэн давт хөдөлгөөн үсгийг бид нар үтсэн байна. Тэгвэл энэ үйлэн давт хөдөлгөөний үеийг бүгд эрэ олъё. Энэрийг ашиглан. За, цахилгаан орны энерги хамгийн хутх нь Q M квадрат бахан 2 C. Q M гэдэг нь конденсатор энерги цэнгийн хамгийн хутх. C гэдэг нь конденсаторын цахилгаан багтамж гэж байгаа. Харин соронзон орны энерги маань өөрөөр хэлбэл энэ L индюс соронз үүсч соронзон орны энерги тамийн L E M квадрат бахан 2 байдаг. L гэдэг нь оромгийн индюсл. E M гэдэг нь оронгийн гүж хөдөлгөөч хамгийн хутх. Энэ нэг нь нөгөөтгөх тухай хуурж байдаг бөгөөд хоорондоо тэнцүү. Ямар тэнцэх хоороо энергийг алдаг байхгүй. Тэгвэл энэ хоёр энерги тэнцүү байх учир энэ хоёр томоо тэнцүүлвэл гүйдлийн утга хамгийн их утга нь квадрат нь тэнцүү QM квадрат нь 2 хувах нь LC тэнцүү болно. За. Гүйдлийн орон гүйдлийн хамгийн хутх нь цэнгийн хамгийн хутгийг тойрог давтаж омег үржилсэн үйлс байдаг. Тэгвэл EM-ийн хооронд QM омегаг орлуулвал дэд томьёо ингэж орлуулвал омега нь омега үе тойрог давтамж нь язгуурдаар нэг их LC тэнцэл болно. Харин хэлбэлсийн хөдөлгөөний үйлрэл буюу үе нь 2p кох омег тэнцээдэг. Өөрөлд энэ омегийн хооронд энийг орлуулаад хэлбэлсийн хүрээний хэлбэлсийн үеийн тамиг болох юм бол t тэнцүү 2p язгууртар lc бол үүний томсны тамиг гэж хэлнэ. Энэ тамиг 2 өөрөөр гаргасан боловч нэг л үр дүн байна. За тэгээд цахилгаан соронзон хэлбэлсийн үеийн тамиг томсны тамиг гэж хэлнэ. Тэр тамиг нь T тэнцүү 2P язгуурдар LC гэдэг. L гэдэг нь оромгийн төсөлт, C гэдэг нь концентрик хамбагтамж. Анхаарал тавьсандаа бүхэнд баярлалаа.